Байна уу? За. Сайн байна уу? Сайн байна уу? За, юуны өмнө танд энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. За, баярлалаа. Эрдэнэ Аран гэдэг хүн мөн үү та? Мөн байна. Аа за. Өнөөдөр таны хорвоод мэндэлсэн баярт мөч төрсөн өдрийн баяр тохиож байгаа юм байна. Тэгээд төрсөн өдрийн баярын мэндийг хүргэж байна. Би яг одоо тантай онлайн FM радиогоос холбогдож байна л да. За, баярлалаа. Утасдаа эвдний мэндчилгээ чин сэтгэлийн үгсийн хамтаар танд зориулаад хаяглаж илгээгдсэн байна. Мөн дээр нь та бас удахгүй амарч гэж байгаа гэсэн. Би энэ сайн байна уу? <laughs> Байж бай. За, тэгээд бас нэгэн шинэ хүнээ хүлээж аваад магадгүй өнөөдөр бас төрсөн өдрийнхөө өдрөөр ч гэсэн хүлээгээд авчиж болох юм, тийм ээ? Аа. За, тэгээд хамгаас мундаг, хамгаас эрч хүчтэй, зоригтой, тэвчээртэй, сайхан сэтгэлтэй, үргэлж одоо нөхөрлөлийг хамгийн үнэ цэнтэй болгодог, хамгийн одоо бахархмаар, гайхалтай, үзэсгэлэнтэй гээд маш олон зүйлсүүдийг найздаа илгээмээр байна гэж таны дотны найз Цэцэн Заяагийн зүгээс гэж хаяглаж илгээсэн байна. Аа за. Сайхан инээмсэглээрээ ирээдүйгээ гэрлэлтүүлж, сэрүүн ухаанаараа зорилгодоо тэмүүлж, уужуу сэтгэлээр алдсныг энэрч, уярал хайраар орчлонг зөөллөж яваарай, миний найз. Тэнгэрлэг бурхны тэргүүнд нь яваарай, тэмүүлэх зүрхний эзэн байгаарай, намраа дуулсан нар нь байгаарай, насан туршийн минь найз минь яваарай. Үргэлж одоо найзыгаа хүндэлж хайрлаж явах болно. Хайртай шүү найздаа гэж төрсөн өдрийн баярын мэндчилгээг сайхан дууны хамтаар илгээсэн байна. За, баярлалаа. Найздаа хандаад юу гэж хэлмээр байна? Гэнэтийн бэлэг ирсэн байна, тийм ээ? Өнөөдөр бас баяр дээр нь баяр нэмж. Баярлалаа. Маш их баярлалаа гэж хэлье. Аха. За, тэгээд танд зориулаад насан туршийн найз минь гэсэн сайхан дуугаар мэндчилгээ илгээсэн байна. Бид хоёрын нөхөрлөл өдөр ирэх дурсамж тий өдөр ирэх тусам олон дурсамжаар зузаагдаж сайхан тий бүхий л цаг үед хамтдаа байдагт баярладаг шүү. Тэгээд бүхэл одоо жаргал зовлонгоо хамтдаа хуваалцаж олон сайхан цаг хугацааг өнгөрүүлэх болно хамтдаа. Миний найз, сайхан амаржаарай, хамгийн сайн сайхан эрүүл энхийг хүсье гэж дараах дуугаар мэндчилгээ илгээж байна. Утсаа барьж байгаад мэндчилгээг сонсоорой, хоёулаа нэг дуу сонсоод эргээд уулзъя. За. Санаа нийлэх олонны дундаас сайн мөг нь таниад анд болздог. Сартай нартай хорвоод бодлоо хуваалцан нөхөрлөөд салшгүй шахам ханьсаад бие биедээ түшинг болон явдаг. Энэ бол анд найз гэдэг ховорхон олдох эрдэнэ. Тийм л ховор найзын минь нэг чи минь юм шүү. Төрсөн өдрийн халуун баярын мэндийг хайртай найздаа илгээе гэж өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа хамгийн дотны найздаа зориулан Цэцэн Заяагийн зүгээс баярын мэндчилгээг энэ сайхан дууны хамтаар илгээснийг бид бүхэн хамтдаа хүлээн аван сонссон бол мэндчилгээнийхээ эзэнтэй дахиад нэг холбогдъё. Хаа нэгэн газраас туурайтай хатан мөнх оргил шиг үргэлж санан дурсагдах хайртай найз чамайгаа хаа ч явсан би үргэлж мартахгүй. Үргэлж одоо сайхан сэтгэлээр хүлээж авах болно найзыгаа гэж баярын мэндчилгээний хамтаар ийнхүү илгээснийг бид бүхэн хамтдаа сонссон бол мэндчилгээний эзэнтэй дахин нэг холболтыг үүсгэсэн байна. Байна уу? Байна, байна. За. Найзынхаа зүгээс чин сэтгэлийн үгсүүд олон сайхан зүйлсийн одоо шүлгийн хамтаар илгээсэн байгаа энэхүү дууг хүлээж авч сонслоо. Танд мэндчилгээ хэрхэн санагдав? Оо, ёстой гоё байлаа. Баярлалаа. Гэнэтийн баярлалаа. Би ямсанта төрсөн өдрийг мэдсэн гэж үзэхгүй. Мэнд хүргэхгүйгээр бодоо сууж байсан. Тий, тань руу ярихгүй одоо гэнэтийн бэлэг барих гээд байсан байна шүү дээ, тий? Тийм байна. Залгахгүй юм биш доо л. Аа. За, тэгээд үзэсгэлэн гоогоороо өөрийгөө чимэглэж үргэлж ийм мөнхөд залуу цоглог байгаарай. Амьдралыг инээдээр зурж аз жаргалын эзэн яваарай. Хайртай шүү найздаа гэж өөрт чинь зориулсан сэтгэлийн үгтэй мэндчилгээ маань энэ хүрч байна. Тэгээд бидний мэндчилгээ бичлэг болоод үлдэж байгаа та бид хоёрын яриа, дуу хөгжмүүд бүгдээрээ бичлэг болоод үлдэж байгаа мэндчилгээ хэсэг хормын дараа бас та мэндчилгээгээ дахин сонсоорой, бидний зүгээс линк явуулах болно. За. За. Сайхан баярлаарай. Сайхан эрүүл саруул, сайхан амарж арай. Хамгийн сайн сайхныг хүсье танд. За, баярлалаа. За, одоо найзтайгаа холбогдоорой.